Намаг Батзая гэдэг би сэтгүүлч мэрэгчтэй 20 жил сэтгүүлчээр ажиллах хугацаанд санаа зовоосон олон юм надад таарч исэн. Гэхдээ сүүлийн хэдэн жил илүүтэй санаа зовж байгаа нэг асуудлыг би өнөөдөр та нартай ярилцъя гэж бодсон юм. За би ажил мэргэжлийнхаа онцлогоос болоод ер нь нийгэмд итгэвтэй байдгийнхаа хувьд сошиал медиаг ашигладаг. Сошиал медиа намаг мэдээлэл олж авах цаг үетэйгээ хөл нийлүүлэхэд тусалдаг. Гарцаа байхгүй. Гэхдээ би үр дүнгийн ингээд зогсчихосоо гэж боддог. Яагад гэвэл бидний хүсээгүй үр дүн эндээс гараад байна. Бид нар хэнд чадхаа болсон. За Famous гэдэг Америкийн судалгааны байгууллагын агентлагийн хамгийн сүүлд тоолсон нь өнөөдөр бид нар дэлхий дээр 3.1 тэрбум болцсон байна. Бид нар гэдэг маань сошиал медиа хэрэглэгчид. Энэ нь 2017-тай харьцуулахад, энэ 2018 оны тоолдоо 2017 онтой харьцуулахад 13% буюу 362 саяар ихссэн тоо. Энэ дотроо сошиал медиад донтцсан байгаа хүмүүсийн тоо нь 210 сая. Америкийн хүн амтай бараг тэнцүү хэмжээний тоотой. Энэ донтцсан байгаа хүмүүс өдөрт 2-оос 9 цагийг дэлгэцний ард утсаан ажиж өнгөрөөж байна. За зүгээр 2 цагаар бодоод үзэхээр бид нар амьдралынхаа туршид 5 жил 4 сар хоол идэхгүй, хүнтэй ярихгүй, нүд өөд татахгүй зөвхөн ингэж сууж байна гэсэн үг. Та нар бодоод үзтээ. 5 жил 4 сар. Хайрхан байгаа үз. Тэгээд сошиал медиа бид нар өгч ийн бас юу алдаж ийн гэдгийг би өөрийнхоороо харж дүгнж цэгнхий үзлээ. Хичээлээ. Юуны өмнө бид нарт сонголт хийх боломжийг өгөхгүй байна. Уг нь сонголт гэдэг амьдралд хичнээн чухал зүйл үлээ. Бид нар амьдралдаа нэг л сонголт хийдэг. Гэтэл сонголтыг минь эргэлзүүлж байна. Юу идэхийг зааж байна. Юу идэхээч мэдхээ байла. Юуг үнэн, юуг зөв, юуг буруу гэж үзэхээ мэдхээ байла. Ямар мэрэгжил сонгохоо мэдхээ байла. 98 онд би Францад нэг жил сурчаад 98 онд явсан. 99 онд нэг жилийнхаа одоо амралтаар Дарханд ирлээ. Дарханд ээж аваа маань амьдардаг байсан. Тэгээд би олон улсын харилцаагаар сурч исэн. Тэгээд би зуныхаа амралтаар Францад Дарханд ирчээд байж тал нэг юм жижигхэн телевизэн зар явж исэн. Телевизэд киноны орчуулагч хэрэгтэй байна гэд. Тэгээд би заа зүгээр ингээд зуны амралтаар 3 сар Дарханд надад тэр үед Дарханд найзууд байгаагүй, танил байгаагүй. Би уйдж ирснээс ер нь очив кино орчуулч гэж бодод. Тэгээ би Дарханд Дархны АЖБ гэдэг телевизэд очиж орчуулагчаар би ажиллая гэд зуны 3 сар. Тэгээ би нэг мэдсэн чинь хүүхэлдэйн кино дуу оруулдаг, хүүхэлдэйн кино орчуулдаг, гадаад мэдээ уншдаг. Нэг мэдсэн чинь мэдээнд гүдэг, мэдээ хөтэлдэг болсон байсан. Тэгээ явах болсон чинь би ямар ч эргэлзээгүйгээр заа заа би эндээ үлдлээ гэж хэлсэн. Чи буцаа явахгүй мөн үгүй. Хэрвээ 2018 он байсан бол би сошиал медиагаас болоод энэ олон монголоо зүгсэн монгол болохгүй байх, бүтэхгүй байх, гадаадд зөвхөн мөрөөдлийн амьдрал байна гэдэг энэ мэдээлэлээс болоод магадгүй би тийшээ буцаа явцсан. Тэгэхээр би 98 ондоо талархаж байгаа. Сошиал медиа байгаагүй байсан 98 ондоо зөв сонголт хийсэндээ талархаж байгаа. За бид нар үн цэнэ бусдтай хуваалцдаг гэж боддог сошиал медиагаар. Дуртай юмаа эхлээд хуваалцаж эхэлдэг. Дараа нь хайртай юмаа хуваалцаж эхэлдэг. Дараа нь хамгийн үн цэнтэй юмаа хуваалцаж эхэлдэг. Энэ нь инхри бцхан охиныхоо зургийг магадгүй худалдаж авсан үн тэтгэлээ, эсвэл зүгээр хайраа, эсвэл үдээ болтол бий болгосон нэр төрөө хуваалцаж эхэлдэг. Гэтэл яг үнэн хэрэгтээ бид нар зүгээр л хар зах дээр лангуун дээр аваачаад хамгийн үнэтэй юмаа ингэ тавьсан байдаг. Тэгээд хүмүүс эргэн тойр явахтаа магтах нь уу гэдэг ингэ хүлээлттэй байгаад дэ. Канадын топ 100 эмэгтэй нарын нэгэнд тооцогддог. Дижитал маркетинг салбарт ажилладаг Бели Парнел гэдэг бүсгүй байдаг. Тэр бүсгүй энэ дижитал маркетингаар маш сайн судалгаа хийдэг. Тэр бүсгүй хэлэхдээ таавал бусдад таалагдах алвтай бараа биш ээ гэж хэлсэн. Бид нар яг бараа шиг болцсон байна нэг мэдсэн чинь. Ингээд дэлгэгдэд таалагдах нь үгүй юу гэд. Сүүлийн үед FOMO гэж шинэ төрлийн өвчин бий болсон. Fear of missing out буюу бусдад тоогдохгүй байхаас айх айц гэдэг ийм шинэ өвчин. Яг сошиал медиад донтохоор бид нэр
депресстэй болдог, стресстэй болдог, уур уцаартай болдог, ганцаардмал болдог гэх мэтлэн олон өвчнүүд одоо эндээс донтолтоос болж бий болдгийг аль хэдийн шинжилгээ ухаан тогтоочихсон. Гэт шин төрлийн өвчнүүд бий болж эхэлж байна. Юма постлчход өөрийнхөө одоо өөрийгөө бараа шиг өөрийнхөө үнцэнтэй зүйлийг тэр лангуун дээр аваад тавьчихад би бусдад тогтохгүй байх үедээ гэж бодож байгаа тэр айцнасаа болж постлчход лайк хүлээгээд суудждаг юм болсон. За энэ харамсалтай байдлыг өнөөдөр хэн ашиглаж байна вэ? Мэдээч хэрэг зах зээл бараа бүтээгдэхүүн борлуулж байгаа маркетингийн маш сайн ашиглаж байгаа. Энэ бол зүй ёсороо жамаараа явж байгаа зүйл гэж магадгүй. А нөгөө талдаа энийг улс төрчид маш сайн ашигладаг болсон. Пропаганда хийдэг болсон. Өөрөө ирэхгүй ухаан бодлоо тэр далдын хүчээр өдөрдүүлээд байгаа та нарыг ашигладаг болсон. Энэ зурган дээр би зөксөж байгаа. А 57 хоног хөдөө явахтаа хөдөөгийн хөвсгөлийн аглаг газар очичоод уцаа хараа зөксөж байна. Тэгэд надтай нэг зүйл тохиолдсон. Би найзтайгаа нийлээд жижиг дунд үйлдвэрийн сангаас өөрөөр хэлбэл ард түмэнд ирэх ёстой зээлээс хувьдаа завшилсан улс төрчдийн талаар тэднийг эсэргүүцэх хөдөлгөөн өрнүүлсэн. Бид нар ард түмний боломжоо сулгалах ёсгүй шүү дээ гэдэг хөдөлгөөнийг бүх хэлбэрээр өрнүүлсэн. Жагссан, янз бүрийн нийтлүүд бичсэн. Гэхдээ тэрнийхээ хариуд би юу амссан гэхээр сошиал дарамжлалыг амссан. Надад миний хизээч сонсож байгаагүй, миний амьдралд хизээч болж байгаагүй тийм хөтөлгүүдийг надад зориулж спонсорд явуулж эхэлсэн. Энэ бол ингээд бүтэн сар үргэлжилсэн. Өмнө нь би нийгэм болж байгаа болохгүй бүтэхгүй юмны тухай сурвалжлага, эрен сурвалжлах нэвтрүүлгүүд хийгээ явж байхад намайг улс төрчид замтгэлдэг байсан. Дарамтлагдаг байсан. Гэхдээ тэр болгоны ард би өөрөө өөртөө итгэх итгэлийг олж авдаг байсан. Гэтэл сошиал зөвхөн намайг төдийгүй миний эргэн тойрныхныг, миний гэр бүлийг, миний найз нөхдийг дарамтлаж байгааг би харсан. Тэгээ энэ дарамтанд ганцхан би өртдөг юм байна. Миний гэрийнхэн өртдөг юм байна. Миний хайртай хүмүүс өртдөг юм байна. Тэгээ би цагдаа дээр очсон. Гэтэ цагдаа надад нэг юм хэлсэн. Та зүгээр утсан хамтраага 7 хоног үзэлтэй гэсэн. Тэгээ би утсан хамтраага 7 хоног үзсэн. Фейсбુક руу орохгүй, намайг хэн тэнд дормжилж ийн гэж санаа зовхгүй, байн чек хийхгүй 7 хоногт үнэхээр би тэрнээс тоохгүй болж эхэлсэн. Тэгэхээр Facebook-гүүгээр, social-гүүгээр амьдарч болж байгаа биз? Тэр байтугай тэнд байгаа муу бүхнийг өөртөө авчирч наахгүйгээр амьдарч болж байгаа биз? За, юу олж авч, юу авдаг, бас юу алддаг вэ гэдэг дээр бас нэг хэлэх гэж байгаа санаа. Social media зарим мэрэгжилд замлхийлж эхэллээ. Замлхийлж гэдгийг би хаалт дотор хэлсэн байгаа. Жишээлбэл манай салбар сэтгүүлч салбарт бодтойгоор занл хийж байгаа аюул бол сошиал медиа. Өнөөдөр гар утастай дурын хүн утсан дээрээ хэрвээ интернеттэй л бол энд болж байгаа үйл явдлыг бодож санах юмгүйгээр хажууд нь хүн унтсан байхад шууд утсан хасаад Улаанбаатарын гудамжинд архичд оршорлоо гэд мэдээлчих болж байна. А зүй нь бол бид нар очиод таны би зүгээр үү та яасан бэ гэж асуун тийм биз. Сэтгүүлч сошиал медиа хоёр ялгаа нь гэтэл энэ ялгааг огт харгалцахгүйгээр бүгд сэтгүүл зүгэж бодож эхэлсэн. Тийм учраас миний хайртай мэрэгжил өнөөдөр замтгэлд өртсөн. Дараагийн нэг замтгэлд өртөж байгаа салбар бол ангаах ухаан. Та нар маш их пост хардаг тий? Янз бүрийн группүүд дээр байдаг. Манай хүүхдийн биеэр улаан амт туурчлаа яах вэ? Би дүнгийн хүүхдийн гарыг бодтоо шүү. Би дүнгийн хүүхдийн гарыг харцаанд түлчихлээ. Одоо яах блэ? Яагаад утсан аваад сандарч байгаа ээж 103 залгахын оронд ийм урчин бичээд тэгэд хариу ирэхэд хүлээгээ сууж байна вэ? Хинт найдаж байна вэ? Энэ интернет юуг оролдог болсон бэ? Гэх мэтчлэн өөр бусад салбарууд ч гэсэн энэ тухай юм ярих бах. Ингээд хэдийгээр сошиал медиаг бид нар өнөөдөр технологийн хөгжлийн ачаар биднэрт маш хэрэгтэй зүйл гэж бодож байгаа боловч зогсос хийгээд стоп корона татчихад эргээд нэг бодож үзэх хэрэгтэй болжээ. Ялангуяа хэрвээ таны эргэн тойронд 18-аас 24 насныхан хэрвээ байгаа бол бид нар тэднийг яаж хамгаалах юм бүхнээс? Юуны төрөнд энэ бол өвчин гэдгийг ойлгох хэрэгтэй.
Өвчин гэдгийг ойлгох юм бол бид нарт шинж тэмдэг гэж байгаа. Бас эмчлэх арга зам гэж байгаа. Шинж тэмдэг нь юу юм? За, тархалт өвчний үед ямар шинж тэмдэг байдгүй гэвэл байнга очиад хөргөж явахаддаг тийм их хидж байгаа үед, стресстэж байгаа үед. Тэгэд ямар ч шалтгаангүй тэр хөргөчийг онгойлгоод буцаагаал хаагаал хөргөчин дотор юу байгааг бүгдэн мэдж байгаа. Тэр хооронд хөргөчин дотор шинэ юу ч бий болохгүй. Тэгсэн хэрнээсээ л идэх хүслээ дарчдаггүй очил хөргөчийг онгойлгоод байдаг. Яг үүнтэй адилхан шинж тэмдэг нь ямар ч шалтгаангүйгээр тэр утсыг авлаа, скрол. Тэр утсыг авлаа, шалглалаа, чек хийлээ. Энэ ихний шинж тэмдэг. Босгоо ойлцсон байна л гэж бодох хэрэгтэй. FOMO буюу Fear of Missing Out. Би бусдад анзаарахдахгүй өнгөрчих үедээ гэсэн тэр шинж тэмдэг болоод эхэл чинь. Тэгвэл эдгэх арга зам байгаа. Юуны өмнө хуваалцахыг биш харин хүрэлцхийг эрхэмлэх хэрэгтэй гэж би хувьдаа боддог. Хэрвээ найз чинь тантай ямар нэг юм а сошиал медиа дээр хуваалцаж байгаа бол та очиод хүрэлц. Бити лайк, шеэр, дар, бити коммент бич. Тэгэх юм бол тэр өвчнийн улам сэдрэж ийна л гэсэн үг. Харин очиод гараас нь бариад юм уу нүд нүд рүү нь хараад хүрэлцээд юу болсон бэ чи надад яриач. Мэдгүй энэ бол надад их амархан арга шиг санагддаг. Гэхдээ эмчилж болох, эмчилгээний хамгийн наазахын арга. За мэдээж хэрэг аялах хэрэгтэй. Түрүүн би хэлсэн 57 өнөө хөдөө аялсан гэд. Тэгэхэд бодтогоор миний эрүүл мэндэд аюул учирсан байсан. Эмч намайг үзээд чи зүгээр л хөдөө яв гэж хэлсэн. Би унтчих чадхаа ойлцсан байсан. Нойр хөдөл болсон байсан. Унтахгүй баг 70 хэдэн цаг явдаг болсон байсан. Ямар ч юу байхгүй. Гэхдээ чи болчи зүгээр хөдөө явна. Утсаа бол гэж ингээ хэлсэн. Тэгээд хөдөө явсан энэ бүхнийг нэрэч тим юм байна. Сошиал медиагаас бид нар яагаад хамааралтай амьдрах ёстой юм? Утснаасаа яагаад хамааралтай амьдрах ёстой? Тэндээс бид нар юу олж авч байгаа? Алдж байгаа нь авч байгаасаа их байгаа тохиолдолд аюулын харанд илтж байна л гэсэн үг. Тэмчрээс би та бүхэнд хуваалцах биш хүрэлцгийг эрхэмлэл бас аюул гэж зөвлөмөр байна. Баярлалаа.